Арширн түүхийн чанар сэврэх. Түүхийн чанар байдлыг сайжруулахын тулд хүн болгоны сэтгүүнд бас их нөлөөлөх хэрэгтэй байна. Өвчиж авсан арьсаа 30 минутын дотор сэврээж амьдих нь халууныг гаргаж яаж дараагийнх нь чанарын хамгаалтыг хийх ёстой. Гэтэл өнөөдөр зүгээр нэг хуулаад нэг газар руу шидээд амьдихын халуун нөгөө арьс чинь муудаж эхэлдэг. Тэгээд дараа нь давсалгаа хийсэн ч байсан, сэврээсэн ч байсан ямар ч хэрэггүй болсон байдаг. Ихэнх малын биеийн дулаан 39 хэм байдаг. Малыг нядлаад 30 минутын дотор арьширыг сэврээж, амьдын халууныг гаргах нь арьширны чанарыг хамгаалах технологийн хамгийн эхний алхам юм. Температурыг 10 хэмээр буулгахад ихэнх бактерийн үржил 50% болж багасдаг. Иймд дөнгөж өвчсөн арьширны температурыг 39-өөс 9 хэм болгон бууруулж чадвал бактерийн үржил ердөө 10% болж багасна гэсэн үг юм. Арьширыг ахуй нөхцөлд сүудэр газарт, мал нядлааны газар мах боловсруулах үйлдвэрийн хувьд агааржуулалт сайтай сэрүүн газар дэлгэж таран хөргөнө. Ийнхүү 2 цаг сэврээсний дараа чанарын хамгаалалт хийж давслах ба ингэснээр арьширнд халалт үүссэнээс нүүргүй болох, хөндөрөлт үүсэх, бат бөх чанараа алдахаас сэргийлэх юм. Давслах чигээр намрын арьсыг бол маш их хугацаа алдалгүй давслах хэрэгтэй. Тэр л хамгийн чухал. Хугацаа алдалгүй зөв давсалсан байхад бол арьс тэгэл сайнараа хүрээд ирнэ.